За CSGO-гийн стандарт хүргэж байгаа өнөөдрийн видеодоо тавтай морил. За энэ видеог би Шанхай явхаас өмнө бичиж гээ. Яг одоо би Монголд байна. Тэгээд энэ видео орох хугацаа бол одоо хагасаа өдөр орохоор байгаа. 14-нд орох хэрэгтэй байх ба. 14 мөн баг тий. Тэгээд Шанхайд очих та би видео оруулах гэж байгаа учраас энийг ингээ төрүүлээд бичиж чаана шүү. За тэгээд энэ видеон дээр би яах вэ гэхээр гифтүүдээ сэнгэлнэ. За гифтүүдээ сэнгэлээд яг одоо бол энэ ч нөгөө юм дээр сайтн дээр мэн active гифтүүд нь болвол юу байгаад байна л та. 8 гифт байгаад байна. За түрүүхэн би нэг видео оруулсан. Тэгээд тэрний маань 8 гифт байгаа даа. За 14 гэдэг чинь 4 өдрийн дараа гэхэд миний таамгаар бол энэ гифтүүд бас нэлээ ингээд явчих байх. Ер нь бол лидтэй болоод задарч байх. Тийм болохоор 14-ндээ энэ видео оронгууд нь би өөрөө Шанхайд байж байгаа та. Яг нөгөө гифтний айтмуудыг энэ профайл дотор хадгалж байгаа. Дахиад ингээд сэнглээд оруулчихна. Тэгэхээр нөгөө видео орохгүй стрим байхгүй үед бол зөксөлтгүй ингээд гифтүүд ороод байх. Ийм одоо байдлаар бол зөвхүүлж байгаа. За өнөөдөр энэ видеон дээр би юу их гэж байгаа вэ гэхэд тэгэхээр Butterfly Knife дотроо одоо хамгийн үнд хүрдэг яг энэ сайтн дээрч магадгүй те хамгийн үнцэнтэй нэг айтм байгаад байгаа. Тэр юу вэ гэхэд тэгэхээр энд чи Butterfly Knife Gamma Doppler Emerald. За энэ бол энэ сайтны үн дээр 16019 долларын үнэтэй. 16000 долларын үнэтэй ийм айтм гэж байгаа. Тэгэд энэ кейсэн дотроос эхлээд Golden унах магадлал нь 1256. Тэрэн дотроо энэ хутга унах баттерфлайн хамгийн үнэтэй хутга унах магадлал нь 1001. Тэгэхээр би ямар ч усны өдрөөр гифтийн айтмуудаа эхлээд профайл руугаа татаж оруулчаад үлдэгдэл балансаар нь яг энэ Dreams and Nightmare кейс гэсэн энэс ерөнхийдөө бол онгойлгоод үнэхээр яг энэ gold айтмыг унаж чадахгүй гэдгийг үзгэж байгаа. CS:GO skill site нь Counter-Strike Global-д өөрт байдаг loot box төрлийн хайрцаг нэдэг сайт бөгөөд та бүхэн өнгөө кейсээс эхлээд 400 долларын кейс хүртэл нэх боломжтой. Өөрийн хоцсон скиныг апгрейдер ашиглан дэвшлүүлэх эсвэл exchange-д оруулан солих боломж бий. Мөн бусад хэрэглэгч нартай кейс байдлаар хамгийн өндөр үнэ эсвэл хамгийн баг underdog төрлөөр өрсөлдөж азаа үзээрэй. Та манай мета промо кодыг ашигласнаар 50 цент авч deposit дээр 10% бонусыг нэмэхээс гадна манай зүгээс хүргэж буй олон төрлийн гифтүүдэд мета промо кодыг ашиглан оролцох боломжтой. За эхлээд гифтүүдэд оруулчих. Гифтүүдэд оруулахдаа би юу нэвэл штэ тий. Юу ячээ. За яг л нөгөө нэг 160 долларынхоо knife case-ийг задталдаг. Knife case-эсээ би чэнэс дөрвийг юу нэвэл болвол оруулчих гэж бодож байна. Тэгээд яг нөгөө тухайн хасаа өдөр болвол за одоо энэ видео орч байгаа өнөөдөр гэсэн үг штэ тий. Гифтүүд ерөнхийдөө бол нэлээ хаосорч байх. Тэнгүүд нь би цэнгэлээд оруулчих. За эхний утга нь нэрсэн байна. Хоёр дахь утга нь Shadow Dagger Index юу дандаа л нэг Guard Knife Shadow Dagger бол байгаа. Энэ одоо гоё Karambit Marimbit гэсэн. Үндгүй мүү? За гурав дахь утга нь дахиад Shadow Dagger Stained гарч ирсэн. Тэгээд дөрөв дэх утга нь Bright Water амжиж байгаа мэн. За юмыг яаж мэдхүү? Дахиад нэг gift оруулчих хэрэгэд олон giftүүд нь нөгөө задарсан байх юм бол за Guard Knife гарч ирж байгаа мэн. За ингээд энэ гаргаж ирсэн 5 хутгыг буюу 123, 133, 124, 127, 128 энэ 5 хутгыг би яг хагасаа өдөр энэ видео орох цагт шууд гифтүүдэд цэнгэлээд оруулчихна. За хэрвээ магадгүй 6 байж байгаа юм бол би 4-ыг нь оруулчихна. А харин 6-аас доошо 5 актив гифт үлдсэн байх юм бол 5-ыг нь оруулаад тэр дорж цэнгэлчихнэ гэсэн үг. Тэр юу нь бол гифтээр намайг одоо баг эртэл тасахгүй за. За гифтүүдэд би одоо энийг ингээд аваад үлдчихэн. Тэнгүүтээ хідүүлээ нөгөө төрөний кейс рүү орцгоо. За Dreams and Nightmare кейс. Энэ сайтн дээр энэ кейсийг онгоох юм бол бас айгүй дагуу байна. Дагуу гэдэг нь би юу гэж ингэ тэгэхээр хэрвээ Steam дээр яг энэ кейсийг задлах юм бол учраас тэ Dreams and Nightmare гэдэг энэ кейс нь өөрөө бараг 1 доллар 70 цент орчим байх шиг байсан үнэн. Тэгээд төлхөөрөө худалдаж авах юм бол 2 доллар 49 центер. За 2 доллар 50 центер авдаг тэ. Тэгэхээр 1 доллар 7 250 гэдэг чинь бол 4.2 доллараар 4 доллар 20 центээр энэ кейсийг задлаж юм гэсэн үг Steam дээр. А тэгэхэд CSGO-гийн сайтн дээр бол 3 доллар 75 центээр тэгээд дотор нь унах нөгөө буунуудыг нь бол тэр чигээр нь оролцсон. Энд нэг юу яж байгаа те. We have faithfully recreated the Counter-Strike cases maintaining nearly identical odds at a reduced price гэж. Тэгэхээр арай хямдаар дотор нь байж байгаа яг тэр буунуудыг нь ямар магадaltaа үндүү гэдгийг нь ер нь бол нэлээд төгүүлээд ингэж бий болгоцсон. За rapid fire-аар эндээс хитүүлээ за 60-аар ихлээр онголцоо. За 60-аар нэгэд 220 тоглох юм байна. За тий 60-аар нэгэд үзье.
Let's go. За gold item орох юм бол тэгэл gold дотроо эхлээд gold дунд гана гэж үзэн сая. Gold нь сонгогдлоо гэхэд дотор нь butterfly нь гарч ирэх бас нэг одоо юу хэрэгтэй? Аз хэрэгтэй. Энэ дотор нь нөгөө хутган дээр нь бол ганцхан butterfly байгаад байгаа биш. Өөр хутгууд байгаа. Өөр хутгийн модулууд бол байгаа. За butterfly гарч ирэх гэсэн. Дээрээс нь butterfly дотроо өө юу вэ? Emerald нь тэ. Emerald нь нон гэдэг бас нэг том одоо шалгуур гэж байгаа байхгүй. За эхний 60 болвол юу ч байсангүй 260-ыг нээхэд бол 225 долллараар нээж байгаа байна. За чинь баг 20 хэдэн доллар ээ л. Айтам нөө яа. Тэгэхээр 60 кейс ай. За gold тэнд яваал өнгөрчлөө. За ягийн сайтн дээр нөгөө Counter Strike-ийн кейсүүдээс бол би gold-ыг бол унгааж ийсэн. 225 долллараар нэгээд 1794. За 200 доллартай үлдчихэж байгаа юм уу те. Jester-ийг нээх юм бол яг л энэ чинь одоо бүр арай оройтцсон уу. Jester мөн өдөр нээх юм бол 56-55 гинэ. За бүх айтамууд нь ерөнхийдөө 5 доллар 556% болж байгаа юм байна. За ингээд Jester-ийг ингээд онгойлголоо гэхэд гол нь энэ rare special item нь орж ирэх хэрэгтэй. За нэг үзье. Яа байхгүй. 56 55-аас дээшээ байж чадах уугүй. За дахиад нэг. Gold ёо ямар бол өнгөрд. Оо байхгүй. Байхгүй. Just mode бодвол арай л амар байна. За тэгвэл яг case толомон дотор одоо. Толомон дотор ч гэсэн CS дотор ч гэсэн ер нь бол quick open нээдэг шүү дээ. Quick open чинь баг л энэ lightning юм уу та. Ер нь бол голхох та. За эндээс тэгэж бол унгаас ярахад хэцүү л байна л да. Тэг мэмний 256 gold item унах магадлал нь гэж байгаа. Night Vision ер нь бол эндээс он. Night Vision Star Trek Factory-ийн үн 163 доллар гэдэг юм байна. За 3 доллар 75-аар нэгээ 163 долларын AK унгаач чийвэл бас учиртай ер нь бол байгу. 76 доллар үлдсэн. За уулын дахиад нэг rapid fire дарж үзмээр байна. Тэгсэн чинь баланс мен ер нь бол баг дуусч байна. 73. За үз. Юу яа? Profit хийгээд дээшлүүлж ягаад тэгээд дахиж rapid fire дарах гэж үзэх гээд энэ 75. Миний ер нь гэдэг 1% кейс. Стикер унах магадлал нь 94. Endless cycle. Endless cycling sticker унах магадлал 94% байгаад байдаг. Миний балансыг дээшлүүлээд өгөөч гэсэн нэг хутга хака мака байхгүй юу? Байхгүй юм байл та. За ганцыг нээхэл. Үнгтэй болж ахшиг байна да. Сүлийх. Мэсэнгүй. За энэ гэдэг 1% кейснүүд дотор ч бас юу нэг байха. Аа энэ эндээс хоёрыг салжлах юм байна гэсэн юуч байсан гэхдээ зөө. За яа харахгүй энэ юуг авахд бол нэлээд л хэцүүл байна л да. Ер нь яг нэг толомон дотор контор цаг толомон дотор ч гэсэн gold item унгаа гэдэг бол өөрөө бүр амар хэцүү байдаг гэдэг шүү дээ. Аюу болон кейс үзэлт энэ дээр бол нөгөө унах магадлалыг энэ нөгөө оодуудыг нь буюу те энэ хувийг нь яг ижлэн тааруулж байгаа гэдэг утгаар тэг 1250. Тэр нь дотроо butterfly унах магадлал нь 1001. Тэгэхээр ер нь бол амар л байгаа юм л та. За. Чадсангүй юу н gold item. Улаан covert-ос ч ерөнхийдөө бол унгаж чадсангүй. За өнөөдөр яг энэ видео орж байгаа хасан өдөр би саяны унгаасан энэ нөгөө цэнгэлхийн item-уудаа 5 хута бүгдийг оруулчихна. Тэгээд дараа нь одоо ер нь бол дараагийн видео 2-р өдөр 2-р өдөр 3-р өдөр за ер нь бол нөгөө геймплей стрим болон бусад дараагийн видеонууд бол эх 7 өдөрөөс эхлэх нь асуудалгүй хугацаанд хэвэнтэй орно ажлын хувьд та. Тэгэхээр
тэрэнд бол одоо нөгөө геймплей системийн арай нэг хямдхан айтмууд болон одоо нөгөө арай гоё гоё айтмууд болж давхар оруулаад байна. За, гифтэнд хэрхэн яаж оролцох вэ гэдгээр мэдээж энэ видеоны комент хэсэг дээр пин хийсэн байж байгаа линкээр ороод бүртгүүлэх, эсвэл CSGO дундуур зураг skins.com гэсэн сайт руу ороод мөнгөн дээрээ дараад промо код оруулах хэсэг дээр нь meta гэж бичээд activate даа. За, ингээд өөрийнхөө Steam inventory-гоос $2 болон түүнээс дээш үнийн үнэтэй item deposit хийх юм бол яг одоо active байж байгаа гифтүүд рүү азаа үзнэ. Арах гэж байна. За, хэрвээ азтан болох юм бол мэдээж нөгөө бэлгийн зургийн pop-up хийгээд гараад ирнэ. Хэрвээ ийм pop-up гарч ирээгүй бол харамсалтай юм хажаагүй л гэсэн үг. За, байж байгаа. Сайтанд бүртгүүлж гифтэнд оролцохоос өмнө та бүхэнд нэг зүйлийг анхааруулъя. Хэрвээ та 18 нас хүрээгүй бол энэ сайт руу битээ ороорой. А бүртгүүлэхээс татгалзаарай гэж би та бүхнээс хүсье. Энэ өөрөө Counter Strike 2 тоглоомын дотор loot box хийгээд loot box-ыг онгойлгоод бид нэр тодорхой хэмжээнд донтдаг. Яг тэрнтэй ижилхэн зарчмаар ажиллаж байгаа loot box вебсайт. А нэгэн тоглоомын дотор ажиллаж байгаа нүүдгэн бол вебсайт руу шилжүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ дээр та бүхэн нэлээд сахилга баттай байхыг би та бүхнээс хүсье. 18 нас хүрээгүй бол битээ ороорой. Дээрээс нэмэх нь аливаа зүйлд илүү донтдаг, өөрийгөө татаж чаддаггүй гэдэг ч юм уу те. А хитрхийн их мөнгө төрөгийг нэг мэдхэд үрцэн байдаг бол та бүхэн бас энэ сайт руу орохоос татгалзаарай гэж та бүхнээс хүсье. Тэгээд хариуцлагатай байгаарай гэж та бүхэнд би анхаарал. За, энэ хүртэл үзсэн та бүхэнд бүгдээрээ маш их баярлалаа. А тэгээд Монголын үр дүн юу болсон баалаа те. Хагас өдөр чичж мэдрэмж төрөөд энэ видео ороход одоо бас юу болсон байгаа бол энэ видео орох өдөр чимээ өөрөө яг шүгийн дөрвийн тоглолт явж байх хэвээр плей-оффын шүгийн дөрв баха тийм шүгийн дөрвийн тоглолт явж байх хэвээр таид бол одоо бас тодорхой хэмжээний үр дүн мэдтсэн сууж байгаа хэлдэ. За, за, дараагийн видео оруулцлаа. Түр баяртай. Тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа.